За, сайн байцгаана уу, Шар өнөрөөс мастер Анхбаяр байна. За, энэ бичлэгээр би та бүхэндээ Atomy компанийнхаа гоо сайхны бүтээгдэхүүн дотор байдаг Absolute гоо сайхны бүтээгдэхүүний одоо энэ ампултай танилцуулъя гэж бодож байна. За, ампултай танилцахаас өмнө бүгдээрээ Atomy-гийн энэ Absolute Com гэж юу нь ямар com бэ гэдгийг мэдээд авъя. За, Atomy-гийн Absolute Com гэдэг маань 6 шатлалт арьс арчилгааны com бүтээгдэхүүн байгаа. За, энэхүү com бүтээгдэхүүн болвол одоо гоо сайхны салбарт анх удаа Сэжүаний шагналыг авчирсан гэдгээрээ алдартай бүтээгдэхүүн байгаа. За, Сэжүаний шагнал гэдэг маань хаанаас өгдөг шагнал вэ гэхээр Солонгосын оюуны өмчийн газраас маш олон мянган патентыг байр эзлүүлээд нэгдүгээр байранд орсон бүтээлдээ одоо Сэжүаний шагналыг өгдөг байх нь. Тэгвэл өмнө нь одоо Сэжүаний шагналыг авсан тийм гоо сайхны бүтээгдэхүүн бол Солонгосдоо байгаагүй юм байна. Ингээд анх удаа Сэжүаний шагналыг одоо гоо сайхны бүтээгдэхүүн авсан. Тэр нь бол Атомигийн Absolute Cellular Active гэдэг ийм ком байнамаа. За, тэгвэл энэ ком маань яагаад тийм одоо өндөр технологийн өндөр шагналыг хүртсэн бэ гэхээр эс идэвхжүүлэх одоо технологиороо авсан байнамаа. За, бидний одоо энэ арьс маань бол маш олон давхаргаас ингээд бүтэж байгаа шүү дээ, тийм ээ. За, тэгвэл тэр олон давхарга байгаа арьс маань хамгийн одоо гүн давхаргатаа бол эсүүд, арьсны эсүүд маань байж байгаа. За, тэр эсүүд маань гэмтээд одоо өөрийнхөө хийх ёстой зүйлээ хийж чадахгүйгаас болоод бид бүхний одоо арьс маань гэмтэж эхэлдэг. Хуурайшин, үрчлээ үүснэ. За, ингээд цаашлаад нөсөө толбо үүснэ. За, ингээд янз бүрийн одоо асуудал үүсдэг байх нь. За, тэгвэл энэ одоо үйл ажиллагаа нь зогссон байгаа эсүүдийг энэ бүтээгдэхүүнээр бид бүхэн одоо хөдөлгөөнд оруулж, идэвхжүүлж, одоо хийх ёстой зүйлийг хийлгүүлж өгснөөрөө энэ арьсныхаа одоо хэвийн байдлыг буцаагаад авчрах юм боломжтой байгаа гэсэн үг. За, тэгэхээр Атомигийн энэ ампул маань бол 40 мл-ийн одоо хэмжээтэй. Тэгээ энэ бүтээгдэхүүнийг бол нэг сарын л хугацаанд та бүхэн маань хэрэглэнэ. За, хэрвээ ингээд арьс маань үрчийгээд байна, нөсөө толбо үүсээд байна, өнгө алдаад байна, хуурайшаад байна гээд санаа зовоод юу хэрэглэхээ мэдэхгүй байгаа бол та бүхэн энэ бүтээгдэхүүнийг комоор нь авч чадахгүй ч гэсэн дангаар нь аваад хэрэглэх бүрэн боломжтой. За, энэ бүтээгдэхүүний үнэ нь бол 143 мянга байдаг. За, тэгээд Атомигийн энэ Absolute Com маань өөрөө хөгшрөлтийн эсрэг одоо эс идэвхжүүлэх ийм кодтой. За, тэр кодны маань 30% нь бол энэ Absolute-ийн энэ ампул дотор нь байдаг. Тийм учраас та бүхэн энэ ампулыг одоо дангаар нь бас хэрэглэх ийм боломжтой байдаг шүү. За, баярлалаа. Та бүхэнд амжилт хүсье.